хотын шин дарга маань төвчрлэх хуулийг оруулж ирж байгаа. За энэ асуудлыг шийдье гэдэг зоригт авъя гэж явж байгаад нь бас талархаж байна. За тэгэхдээ хамгийн гол бид нар чинь хууль гаргаад үр дүнгийн үзэх хэрэгтэй. Тэр хотын дарга бол өөрөө одоо энэ том хамгийн том дүүрэг болох сонгино харихнаа сонгогдож ажилласан. Энэ хотыг задлж дэд төвүүд байгуулах ажил руу нэлээ өөр ажил хийгээд явцсан. Сонгино харихнд бол бас нэлээ энэ хотын нэг төв үүсгэх талаар бол бас нэлээ одоо төсөв их ч гэсэн тийч нэлээ чиглүүлж ажилласан юм ажил дорчлогтой учраас бол бас үр дүн гарах байх гэж найдаж харж байна. За тэгээ хамгийн гол асуудал бол шүү дээ. Энэ хуулийн төслийнхөө үр нөлөөг үнэлэх энэ ажлын тайлангаас харсан энэ ийм ерөнхийдөө нэг ийм нөлөөллийн үнэлгээ бол ийм ерөнхий юмнууд яваад байгаа юм аа. Энийг өдөр их нарийнсгаад ард түмэн за орлогоор нь хуваагаад үтсэн чи за хотынхаа байршилт хаана амьдрдгаас шалтгаалаад ямар ажил амьдралтайгаас авахгуулаад энэ хүмүүстэй яаж нөлөөлж байгаа гэдгийг нөлөөллийг бид маш сайн гарах хэрэгтэй. Энэ одоо үр нөлөө зардлын тооцоо гэдэг тооцоол байдаг тийм ээ. Бид нар одоо энэ Улаанбаатар хотыг нь утааг уулах гэдэг утааг уухны төслийг явахад нүүбэс энэ тооцоол үнэлгээ хийсэн байдаг байхгүй юу? Энэ одоо яг ямар яг аль групп аль бүлэг дээр ямар хэмжээний үр өгөөж нөчих юм? Ямар хэмжээний өртөг зардал ачаал очих юм бэ гэдгийг бүр нарийн тооцдог. Ийм тооцоол та нар сайн хийгээч. Энэ бол их ерөнхий юмнууд байгаад байх. Энд тэгжиж бид нар ард түмнээсээ дэмжлэг авна. За ер нь бол энэнийг хийхэд тулд бид нар ард хөрсөн дээр ажиллаж судалгаа одоо асуулт хариулт газар дээр нь явуулж ард иргэдтэйгээ уулзаж тэднийгээ мэдээлэлээр хангаж хийж тэгэд энэ хийх гэж байгаа ажлаа үр нөлөөг тэднээраа өөрсдөө дэр нь яа тусах нь бол одоо тэднээсээ сонсвол ийм одоо үр дүнтэй ийм үр нөлөө үнэлгээний ажил болно. Тэгэхээр энэ дээр одоо нарийсгаж ажиллах хэрэгтэй. За хоёрт одоо энэ 0.7-га газартай энэ хувийн өмчих гэдэг бол одоо хамгийн чухал юм аа. Бид нарын хүмүүсийн хувийн өмчийг хамгаалах хэрэгтэй. Энэ хувийн өмчийг одоо бид 0.7-га газрын үндсэнд оруулах хэрэгтэй. Энэ төрийн үүрэг. Тийм учраас л энэ дэвтс инженерийн шугамшлуудад татаж энийг үндсэнд оруулах гэж байгаа нь зөв зөвтэй сайшаалтай. Тийм өнөөдөр энэ дахиад энэ газрын хуваарлтыг нэг нэгтгэхэд нэг газар руу одоо нэгдсэн дэшин татаж явчиж нөгөө л бас лиценз зөвшөөрөл лиценз зөвшөөрлөлтөд дуртай хүмүүс их олон байгаа шүү. Тэр зөвшөөрлийн ард их олон юм би. Хүн болгон өөр дээр нь ирж очих, гуйжих, зөвшөөрлөгөө лиценз өгөх гэж гуйлгачих сонирхолтой улсуудын төмтөрийн алдан дэх байгаа. Эднээс бид нар зайлс хийж ажиллаж байгаа зах зээлийн жамаараа энэ ард иргэд энэ өөрсдийнхөө эд хөрөнгөтэй харьцах. Энэ хэмжээг үрдүүлэх ёстой. Хамгийн гол нь энэ төрлөө мөнгө татаж авахын тулд татвар авахын тулд авахын тулд гардаг зардал ямар зардал бай? Яаж тооцож байгаа юм? Жишээлбэл 1000 төгрөгийн одоо торгууль тавиад тэр торгуулийг цуглуулж яваад авчирхын тулд ямар хэдэн төгрөгийн зал гарах юм? Төрийн байгууллагын дараасны хугацаарлж хэрэгдэл энэ захиргааны ажил хийх зардалч хэрэгдэл яг хэд юм? 1000 төгрөгийн татвар авахд өнөөдөр хэдэн төгрөгийн зардал гардаг? Энэ төр бүр тодорхой хариулт аммаар байна. За энийг бид нар сайн тооцох хэрэгтэй. Ер нь энэ төрийн энэ татвар авж байгаагээд ингээд энэ цоорхоо хувингийн үлгэрээр буцаад бид нар авсан татвараасаа илүү зарлж хэрэгдэл гаргадаг. Энийг дагаад авилах хэл хахуул. Тэгээд ард иргэдэд тэр дарамт өчтөг. За тэгэл одоо энэ зөндөө олон захиргааны шийтгэл автсан иргэд гомдол гаргаад байдаг. Иннээс бид нар яа зайлс хийж ард түмнөө бас эн төгжрээд бохимжих нь за асуултанд дахин хариулъя. Нямбаатар сар гаруулъя. Ажлын хэсэг 85 дугаар багш үгэ. За баярлалаа. Дэлгэцэн дээр та бүхнийг бас анхаарлаа хандуулахыг хүсэж байгаа. Бид нар одоо бас хууль хилцүүлэхдээ тухайн хуулийн тооцоолол үр нөлөөг харуулахыг зорьж байгаа. За одоо энэ жил эхэлсэн ирэх жил нэмэгдээ дид түв сэлб дид түв буюу Баян өшөө сэлб дид төв 2 ашиглалтанд орсноор бид нар дотоодын нийт бүтээгдэхүүнд 2.5 их найдын одоо тийм нэмэгдэл инфакт үзүүлнэ. Хоёрдугаар 25.295 ажлын байр бий болно. За агаарын бохирдлыг бууруулахад 22% нөлөөл үзүүлнэ. Амын төвжрэл дээр 36.3% нөлөө үзүүлнэ гэдэг ийм тооцооллыг манай судалгааны байгууллага хийсэн байна. За тэр зүүн талд нь
нөгөө төлбөртөө бүсийн нөлөөллийн талаар тооцоо судалгаа байгаа. Энэ дээр төлбөртөө бүсийн тооцоо судалгаан дээр нэмэх нь энэ дээрх хоёр дэдвүүс гадна 15% бас бууралт ирнэ гэсэн ийм тооцоол байгаа. За энэ дээр нэмэх нь бид нар нөгөө мас тээврийн хэрэгсэл, метро, тойрог хурдны замын нөлөөллүүдийг л одоохондоо тооцоо юу загварчлал хийх ажлууд явагдаж байгаа. За таны хэлж байгаа би асуудлуудтай сая очиод би бас хот дээр очиод удаагүй ч хэлээ гэсэн. Энэ хотын санхүүгийн төлөвлөлт, өмчийн ашиглалт гэдэг энэ нөлөөлтөд тодорхой хугацаанд танилцлаа өрийн удирдлага энэ төр тө. Тэгэхээр ер нь бол урд урдын нийслэлийн санхүүгийн төлөвлөлт, төсвийн төлөвлөлт нь ерөөсө жил жилээр харж ирсэн. Жилдээ яаж нийслэл Улаанбаатар хот юу улсад нэг багхан шиг мөнгө төвлөрүүлэх үү, байгаа мөнгөндөө юу хийх үү гэдэг л ийм зүйлтэй ирсэн юм. Гэтэл өнөөдөр Улаанбаатар хотод 1.7 их 80 төгрөгийн дуусаагүй төслөлт төрүүд байна. Өөрөөр хэлбэл энэ сүүлийн 24-5 хугацаанд хийгдэж ирсэн. Дуусаагүй. Дуусах ёстой. Эсвэл одоо өөр хувийн байгууллагуудад тэр дуусаагүй төслөлт төрүүдэд шилжүүлэх. Хоримтлогч зөв өөр гэж бас нилээд их өрүүд байна. Төслөлт төрүүдийн уялдаа холбоог хангах гэдэг зүйлүүд байна. Тэгээ бид нар сая хэд хэдэн гадны санхүүгийн байгууллагуудтай уулзалтуудыг хийлээ. Би сая эрхийнхэн өмнө ч гэсэн хоёр гадны байгууллагатай уулзалтууд хийж ирлээ. Тэгэхээр бид инкийн тулд эхлээд нийслэл хотын санхүүгийн төлөвлөлтээр олон улсын санхүүгийн байгууллагуудын техникийн зөвлөгөөг авч өгсөн зөвлөгөөний давтлаа гэдэг ийм одоо чиг баримжаа барьж ажиллаж байгаа. Жишээлхэд энэ удаагийн төсвийн тодтгол бид нар 137 сургууль цэцэрлэгийн дуусаагүй барилгын санхүүжилтийг бид нар энэ удаагийн төсвийн тодтголоор өгье. Ирэх жилийн бидний санхүүгийн төлөвлөлтийн хамгийн нэгдүгürt энэ 37 сургууль цэцэрлэг 1-2 дугаар үйлрэл дуусгах мөнгийг шийдж өгье гэгчээд. Тэгэхээр нэг иргэдийн урлын төлөөлөгч нэг засаг дарга гарч ирэл шин төлөвлөлтүүд хийж явсан нь бидний алдаа байсан байна. Энэ дээр за зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Лусан Цэргийн хаан болгон